Гуйлгачингууд чи яагаад байгаа юм бэ? Халтайчаад. Ийшээ л дээ. Сайн байна уу? Хувцас брэндээ давтаамаар л. Мэдэж байна, мэдэж байна. Юу, мэдээрэй. Энэ яаж? Энэ гоё юм биш үү? Аав аав. Ана ана ана. Яс нэг юм сонгоод авчихдаг. Сайн байна уу гэж. Сайн сайн. Манай бүх бараа 50% хямдралтай. Манай бүх подволкнууд 20% хямдралтай байгаа шүү гэж. Үгүй, миний хард энэ гоё зохих юм биш үү? Дугаа авчил да, өөрөө авчдаггүй. Над тэр өөртөө юм авчих. Чи ч амар сонин юм бэ. Ага. Манай бүх хувцас 50% хямдралтай. Ага. Тэгээ Монголдо үйлдвэрлэж байгаа манайх бүх хувцас 50% хямдралтай байгаа. Над тэр хямдрал мямдрал чи хэрэг байхгүй. Чи тэр үйлчлэх хүндээ үйлчлэх хүн. Тэгээ тийш яв. Хүндээ үйлчил. Тэр хатаацсан байсан. Миний хараа байсан. энэ чамд амар хөөрхөн харагдах байхаа. Чи өөртөө юм авчих гээд штэ, ариун эрдэнэ би чамайг. Над тэргүй гээд штэ. Энийг Хөө, ани ани та ийм хөөрхөн цайвар царайтай юм чинь завсрын хүмүүсэлтэй. Тэхүү. Энэ танд ч гоё харагдана даа. Наа чи гоё зохино. Тий. За, баярлалаа. Аа? Энэ дэлгүүр байхгүй юу даа? Аа, Миний энэ юм уу? хэлээд байсан. Энэ хараа, энэ гоё дэлгүүр байхгүй юу даа? Сайн байцгаана уу дүү нар? За, сайн байна уу хаа? Юу сонирхож байгаа? Манай найз харин куртик авна гээд. Куртик. Тий. Зам сонирхоо. Оо, тийм үү? Наа чи ахын дүү тефлон материалтай Монголдо үйлдвэрлэж байгаа. Наа чи бүх бараа 50% хямдарсан байгаа зөө. Осоо. Яа, гоё штэ. Тэгээ дээрээс нь энэ ардаа хувцас брендийн малгай хороолт ноос ноолуур ойлцтой. Янзын гоё дулаахан мэд. Сонирхох уу? Өмсөн үзэлтэй мэд. Тийм харин өмсөн. Арай энэ чинийх юм байна. 50% хямдарсан байгаа заа. Ёстой хөөрхөн харагдчих тах хоёр түн. Хөөрхөн байна. Тааш тэр талан дээр. За тэгээ. Би гоё зураг авах уу? Тий, тий. Тааш авчи даа. Энэ ямар хөөрхөн такси юм. Гэтэ миний бүр амар хөөрхөн би заа. Чи өөй. Наа чи хүн юм үзэж байгаа юм шүү. Та чи яагаад Чи дугаа. Гуйлгачингууд чи яагаад байгаа юм бэ? Халтайчаад. Ийшээ л дээ. Чи оочир дараалалаар нь үйлчлэлтэй гүйлгч яагаад байгаа юм бэ? Ойлголоо хаа уучлаа. Түрүүлж ирсэн юм байгаа сте. Чи яах гээд хурдлалт ажилтай байна штэ. Зовлонтой юм бэ яасан. Яасан бэ? Энийг авч. Тэхөө энийг авах уу? За. Чимээгүй жоо, чимээгүй жоо. Гоно. Бан захирлаа. Аа тий, би таныг харин орох оронд чи танд копинг яваад тий. Тэгээ одоо очиж очиж очиж. За захирлаа. За. Яах гээд юм бэ? Яаж гээд юм бэ? Захирал залгаад штэ. Үгүй. Тэгээ тооцоог нь яах юм? Над мөнгө байхгүй штэ. Юу, миний дүү. Тэр цамцаа авч төө. Энийг авах уу? Одоо нэг харъя. Яста хөөрхөн байна хараа. Тэгээ нэг авчид өгөө. Амар хөөрхөн. Яг адилхан байгаа штэ бүр. Юу аха энэ хэд гэж байгаа хаа? Наа чи ахын 258 мянгаас 50% хямдраад 139 мянган төгрөг болсон байгаа шүү дээ. Хараа энийг авъя. Хямдхан байна. Харин ээж куртик аваар ганцхан куртик мөнгө өгсөн байхгүй. Тэгээд яач юу миний харин авчихсаа. Харин угаасаа нь хуучинтайгаа ингээд энэ жил уус өвлжиж шít миний харин угаас авчихсаа. Харин чамд авч байзаа. Миний харин төхөө. Тэгвэл яах юм бэ? Харин авах боллоо. Миний харин авч байгаа. Би куртик авсан шүү дээ. Сайн байцгаана уу? Аа сайн мөн чи. Сайн байна уу? Миний хоёрт дургуутсахгүй бол эгч чинь надад куртик аваад өгөө. Үгүй. За яах юм бэ гэж. Баярлалаа. Зүгээрээ миний дүү. Хүй. Харин хүү. Миний дүү энэ цамцыг энэ хоёр куртикт уншуулчих. Оо тийм үү. За уншуул уншуул уншуул. Уншуулна. Тэгээ Болох юм уу эгчээ? Зүгээрээ болно. За маа эгч. Хоёр куртик, нэг цамц. За зүгээрээ. Нэг чи куртик. Баярлалаа эгчээ. Баярлалаа эгч. Зүгээрээ. Баярлалаа. Миний хоёр чи ямар хөөрхөн осууд вэ? Эгч нь ч гэсэн та хоёр шиг жаргалтай үе байсан. Миний хоёр дүү энэ хөөрхөн харилцаагаа битгий сэвтээгээрэй за. За гэж. Миний дүү энэ хөөрхөн охиныг хайрлаарай за юу. Гомдоохгүй эгч. Та хоёрт аз жаргал хүсье. Баярлалаа эгч. За, баяртай. Баярлалаа эгч. Баяртай эгч. Баярлалаа. Хөөх эгч. Юу өмсөд гарах уу? Тэгээ хараа. Тэгээ хараа өмс. За, өмсч. Угаасаа аймар хөөрхөн харагдчихлээ та хоёр. За, ямар харагдаж байна хаа? Гоё. Миний харс. Миний харс хөөрхөн харагдаж байна. За, Чи ч гэсэн хөөрхөн байна. За, явах уу? Явъя. За, явлаа хаа. Баяртай. Хөө хөө ах хоёр дүү. Мә та хоёр өстө хөөрхөн хосууд ахаас нь өгж байгаа бэлэг шүү за юу. Оо, Юу хөөрхөн. баярлалаа хаа. Баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье. Ёстой хөөрхөн хосууд шүү. Хувцас брендийн 50% хямдрал зөвхөн 12 сарын 23, 24-нд хоёрхон өдөр үргэлжлэнэ. Яараарай залуусаа.